цаг үе оруулсан Зогт Баатрийн үе дээр явж байна. Иртэн дархан ийм хүн. За хоёлаа зүү учраас тал тарахгүй л дээ. Мошков цогоор. Хей, явцо! Иртэн хавир чишгэлөөд базар явсаа. Яа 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 яа. Таси тавирлаа да. Цогоо минь. Ямар амир унга. Истон гайв модлой тэгэлдэ. Наач Японштэй л гээд байна. За нэг нэг. Яг одоохондоо бидний дотоод нөөц болцсон юм хүлэн. За Саид Молоялы Олимпийн мөнгө медаль дэлхийн аварга Саид Молоялы 90 кг жингийн Михаил Иголниктэй Михаил Сергеевич Иголниковтай энэ Олимпиад тавд орсон. Иголтай гарч ирлээ. Энэ үрийн барилдаа нэг хүсэн хүлээж байсан барилдаан. Ся татаад яппа даваа ии суугаад бүснээс атгсан. Тонгороо орж игнэ. Аба хавирсан. Ии хавираад ишгэлсэн. Базар явсан. Айн өмсөө, энэ өмсөө, аба явцсан. Энэ өмсөө штэ. Яа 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 базарий. Нэг нэг базарий. Нэг нэг базарий. Гарсаагүй. Арахгүй нэг дэлхийн аварга олимпийн мөнгө медальтай үний солгоо гатаг урума. Дагаад өмсөө, аба өмсөн, өмсөө. Дагаад автаад өмсөө байгаа шүү. Апа и жигээ дутгсан голоо даарлаа. Голоо даарал авалцсан. Голдож даарал даваа явсан. Саид Молоялы 2-2 болгосон.